Монголчуудын дунд 1980 онд шашин шүтдэг хэсэг талаар судалгаа явуулсан байна. Судалгаанд оролцогчдын 80.4% шашин шүтдэггүй гэж хариулсан байна. Харин 1994 онд ерөнхийлөгчийн хамгийн газар үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн захиалгаар хийсэн судалгаагаар 71.1% шашин шүтдэг гэсэн төр зураг гарсан байна. Харин 2010 онд хийсэн хүн ам орон сууцны тоолоход шашин шүтлэгийн асуулт нэмж оруулснаар 15-аас дээш насны монголчуудын 53% нь ямар нэгэн шашин шүтдэг гэсэн судалгаа гарсан байна. Түүхийн 9 жилийн хугацаанд шашин шүтгчдийн тоо 3-7% нэмэгджээ. 15 түүнээс дээш насны хүн амын шашин шүтлэгийн байдлыг 2010 оны судалгаанаас харах юм бол судалгаанд 1.9 сая хүн хамрагдсан байна. Шашин шүтдэггүй 735 мянган хүн, эдгээрээс буддын шашин шүтдэг 1 сая хүн, христийн шашин шүтдэг 41 мянган хүн, исламын шашин шүтдэг 57 мянган хүн, дүүгийн шашныг бол харин 55 мянган хүн шүтдэг гэсэн судалгаа гарсан байна. Судалгааны үр дүнгээс үзэхэд өнөөгийн Монголын нийгэмд үүсэл гарал, шинж чанар, агуул гараа нэлээд ялгаатай байгаа юм. Сүсэг бишрэлийн өөр өөр төрөл хэлбэрийн илэрлүүд оршиж байгаа бүгд эдгээрийг төстэй шинжээр нэгтгэн ангилж бүлэглэхэд дараах үндсэн таван бүлэгт хуваагдаж байна. Нэг эртний улба мөртөө байгаль шүтлэг ба түнд суурилсан бөөмөрөглийн болон тэнгэрийн шүтлэгийн хэлбэрүүд. Монгол оронд шарин шашин дэлгэрэх үеэс хэвшиж тогтсон буддын шашин, зан үйл шүтлэгийн хэлбэрүүд. Казах түмний уламжлалт шашин болох исламын шашин, нэг шинэ үед нэвтэрч дэлгэрч байгаа христийн шашин, түүний урсгалууд, өөр бус шашны шүтлэгийн илэрлүүд боיו шинэ шашны болон нэг шинэ шашны хөдөлгөөнүүд зэрэг багтаж байгаа юм. Сүүлийн жилүүдэд сүм хийд шашны байгууллагуудын тоо багахгүй хэмжээгээр тогтмол нэмэгдэж байгаа юм. 2010 оны 1994 онтой харьцуулахад 21 дахин олон шашны байгууллага Монгол Улсын нутгийн дэвсгэр дээр үйл ажиллагаагаа аль бие усаар явуулах зөвшөөрлийг авчээ. Эдгээр шашны байгууллагуудын талаас дээш хувь нь 60%, уламжлалт шашны 39%, уламжлалт бус шашны байгууллагууд багтаж байна. Эцэст нь дүгнэхэд өнөөдөр 5 монгол хүн тутмын 3 нь ямар нэгэн шашин шүтгэн судалгаагаар тогтоогджээ.